За сайн байна уу? Өнөөдрийн хичээлээр бид тэгш өнцөгт гурвалжин дээрх тригонометрийн харьцааны талаар үзэх болно. За тэгэхээр өнөөдөр үүнд энд за нэг тэгш өнцөгт гурвалжин зурья. За энэ бол тэгш өнцөг нь. За гурвалжны энэ оройг A, B, харин энэ оройг C гэж нэрлэе. Хамгийн энд байгаа өнцгийг альфа гэж тэмдэглэе. За тэгш өнцөгт гурвалжны тэгш өнцгийг үүсгэж буй хоёр талыг катет гэж нэрлэнэ. Энэ тал бол катет, мөн энэ тал катет бол. А харин тэгш өнцгийн эсрэг орших талыг буюу AB талыг энэ тохиолдолд бол AB талыг гипотенуз гэж нэрлэнэ. Гипотенуз гэж нэрлэнэ. За хэрвээ гурвалжны гурван талыг жижиг үсгээр жижиг латин үсгээр тэмдэглэхээр бол C орой эсрэг орших энэ талыг C тал гэж нэрлэнэ. Харин A орой эсрэг талах эсрэг орших энэ талыг A тал гэж нэрлэнэ. Харин B оройгийн эсрэг талах B орой эсрэг орших талыг B тал гэж нэрлэнэ. За тэгэхээр тригонометрийн харьцаа гэж юу хэлээд байна вэ гэхээр за энэ тухайн өнцгийн за тухайн өнцөг буюу энэ тохиолдолд бол альфа өнцөг, альфа өнцгийн синусын утга нь за синус альфа нь энэ өнцгийн эсрэг орших тал буюу энэ эсрэг гадид буюу бэг хуваах нь гипотенуз буюу ноц буюу c тоостой тэнцүү байна. Өөрөөр бол b хуваах нь c байх нь. А харин cosinus альфа нь налсан катет буюу за энэ бол альфагийн хувьд налсан катет болж байгаа. За энэ бол эсрэг катет болж байна. Cosinus альфа нь налсан катетийг налсан катетийг гипотенуз тоо. За хэрэв үсрэг илэрх юм бол налсан катет буюу BC. За өөрөөр нэг үс талын тэмдэглэгээр бол A талыг хуваах нь гипотенуз буюу C тувааснтай тэнцүү байна. За харин тангенс өнцгийн хувьд тангенс альфагийн хувьд тангенс альфа нь эсрэг катетийг эсрэг катетийг хуваах нь налсан катеттай тэнцүү байна. За энийг хүс нэгтэл чи тэгэхгүй бол бид нарыг бичиж байгаа зүйл орондо ойлдох магадлалтай болж байна. За тэгвэл эсрэг катет буюу B хуваах нь A та тэнцүү. А харин катангс альфа нь налсан катетийг эсрэг катетад хуваастай тэнцүү. Өөрөөр бол насан катет буюу А-г C-д хуваасантай тэнцүү байна гэсэн үг. За энэ хоёрыг бас гисгээд үс нэгтэлчээ. За тэгэхээр энэ ч байгаа өнцг нь энд байгаа синус өнцг нь за тоогоор илэрхийлэгдэж болох нь байна. За энд нэг зүйл сануулхад эсрэг катет. За Пифагорын теорамаар бол за энд Пифагорын теоремыг бичээ. За цинхэр өнгөөрчсөн. Пифагорын теорем бол хоёр катетийн квадратуудын нийлбэр нь гипотенузын квадратын нийлбэртэй тэнцүү байна. Манай тохиолдолд BC-ийн квадрат дээр нэмэх нь AC-ийн квадрат нь AB-ийн квадраттай тэнцүү байна. За үсгээр бичвэл BC нь
А квадрат дээр нэмэх нь АЦ нь В квадрат тэнцүү С квадрат гэнэ байна гэсэн үг. За үүнийг бол Пифагорын томьёо гэж нэрлэнэ. Дагшин цогт хуруулжин дээр хамгийн өргөн хэрэглэгддэг томьёо. За эндээс бидний анхаарч авах зүйл мэдэж болох зүйл юу вэ гэхээр ямар ч тохиолдолд гипотенус нь 2 каттаас илүү урт байна. А тийм болохоор синус болон косинус альфагийн хувьд үргэлж боторхой тоо гарч байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл бага тоог түүнээс их тоон тувааж байгаа тул үргэлж нэгээс бага тоо гарч байна.